Малын хэмж. Ойлгов уу? Ямар нэг юм ойлгоцсонгүй юу? Дахиад тайлбарлая. Одоо ойлгов уу? Ойлгохгүй юм гэж үү дээ? Энэ чинь маш энгийн зүйл шүү дээ. Тэгвэл энэ юу вэ? Юм харагдаж байна уу? Ямар нэгэн зүйл харагдахгүй байна уу? Маань микроскопоор хар. Бүр юу ч харагдахгүй байна гэж үү? Аливаа салхивч нэгэд. Чимээгүй чаа. Тэд юу гэж? Юм сонсогдохгүй нү? Энэ чагнуурыг хийгээд үстэй. Юу ч сонсогдохгүй байна гэж үү? Хачин юм даа. Чиний хамгийн их хэрэглэдэг үг чинь юу вэ? Эрх чөлөө, хөгжил дэвшил. Аа? Түрүүнээс нааш наадахыг чинь тайлбарлаж, харуулж сонсголоо шүү дээ. Тэгэхээр өөрийг чинь хэн дүрүүлсэн болж таарч байна даа. Таг мартчих. Тэр түүнийг сандалтай нүшиглэж унагав.